MGL 1 Fight Night 4-р тэмцээн. Ерөнхий зохион байгуулагч Монголын тулааны шилдэг тамирчдын холбоо. За, сайн байцгаана уу? Намайг Намнан Баяр гэдэг. Би энэ 23 настай. А багаас үндэсний бүх чөлөөт бүгээр хичээлж байсан. А өрсөлдөгчнөрөө боох хүчээр ялж байсан. Гар сайтай цай өрсөлдөгч байж чадах байхаа гэж бодож байна. Мэргэжлийн боксын дэлхийн авраг болж байсан. Маш мундаг тамирчтай өрсөлдөхөр болсон. Маш их баяртай байгаа. Би бол мэдээж өөрийгөө ялна гэж бодож байгаа. Хэн бол анхаарсаа дэлхийн авраг, улсын авраг төрдгөө. MGL Nick Fight Night 4-р тэмцээн.